Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 13 дугаар зүйлийн 8 дахь хэсэг, Цэвсэгт хүчний тухай хуулийн 11-1-ийн 10 дахь заалтыг тус тус үнэлэн, сүнрийн гам бямбыг Цэвсэгт хүчний жанжинтай дараагаар улсын хурлд зөвшөлтөн томлох тухай Монгол улсын ерөнхийлөгчийн саналыг танилцуулж байна. Сүнрүү авагт гам бямб нь 1975 онд Улаанбаатар хотод төрсөн, 47 настай. 1983-1993 онд нийслэлийн 33 дугаар дунд сургуулийг, 1994-1997 онд Цэргийн их сургуулийн артиллери команд тактикийн ангийг, 2007-2009 онд Батлан хамгаалалтын удирдлагын академиг стратег тактик команд штаб, 2017-2019 онд Оросын холбооны улсын зөвсөгт хүчний зенит штабын академиг төрийн зэргийн аюулгүй байдлын мэргэжлэр тус тус төгссөн. Цэргийн ухааны магистрийн зэрэгтэй одоо үндэсний Батлан хамгаалалтын их сургуулийн докторантууд суралцж байна. Августан улсад инхийг дэмжих ажиллагаанд цэргийн баг удирдан оролцсон туршлагатай. Тэрээр 1997-2007 он зөвсөл хүчний ангиудад салааны захирагч, ороот, батарейны захирагч, ангийн артиллерийн дарга, 2009-2012 онд Батламгалах удирдлагын академийн багш ахлах багшаар, 2012 оноос Батламгалах яамд дасгийн дарга, ахлах мэрэгжилтэн, орон нутгийн хамгаалалт улсын дайжлагын хэлтсийн дарга, стратег бодлого төлөвлөлтийн газрын дарагаар ажиллаж байгаад 2021 оны 9-р сараас зэвсэгт хүчний жанжинтавын 1-р орлогч дарагаар томилогдсон ажиллаж байна. Баргадын генерал Эс Гамбиамб нь Монгол улсын Батлан хамгаалалт бодлогын үндэс баримтчиг, Батлан хамгаалалтын багц хуулийг боловсруулах, орон нутгийн хамгаалалтын эрхцүүн үндсийг бүрдүүлэх, улс орныг Батлан хамгаалалт тогтолцоог бэхжүүлэхэд чиглэсэн салбарын эрхцүүн шинжилгийг хэрэгжүүлэхэд итгэх санаачлалтай ажилласнаас гадна зэвсэгт хүчний стратегийн төлөвлөлтийн баримтчгүүдийг боловсруулах, цэргийн нийтлэг дүрмүүдийг шинжилгэх, Зэвсэгт хүчнийг улс орны бүтээн байгуулалтын ажилд оролцуулах зэрэг томоохон ажлуудыг чадвардаг удирдан зохион байгуулж ирсэн. Тэрээр цэргийн хэргийн мэдлэг боловсрал, ур чадвар, дадлаг туршлагын хувьд зэвсэгт хүчний жанжинтавын дарган алан тушаал тамигдах шаардлагыг бүрэн хангаж байгаа бөгөөд төрийн захиргааны эрхэлсэн төшмөлийн сургалтанд хамрагдсан цэргийн мэрэгжлийн 1-р зэрэгтэй мэрэгдсэн төрийн албаа гэж юм аа. Эс Гамбиамб нь зан төлөв 100% төлөвсөн хамт олонны дунд нэр хүндтэй зэвсэгт хүчин салааны захирагчаас Зэвсэгт хүчний жанжин штабын 1-р орлогч дарга хүртэл шатраалан 30 жил тасралтгүй ажилласан удирдлагын албан тушаалтан дээд офицер бөгөөд төрийн албаны мөрөөдөл зарчмын дагуу дэвшүүлэн томилуулахаар нэр төшөөлж байна. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, Монгол улсын ерөнхийлөгчийн зэвсэгт хүчний жанжин штабын дарагаар сүнрийн гам бямбыг улсын хурлаа зөвчлөлтөн томилох сандыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Эхлээд зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Ганц зоргийн тэмүүлэн Яндан Бринлэн Баатар бэлэг Жамингийн мөх хот нарын урилгаар Арангай аймгийн Жаргалан сумын иргэдийн төлөөлөл Улсын их хурлын үйл ажиллагаа төрийн